Улаанбаатар хотын Налаах Багнуур Баганга дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн 8-аас 12 дугаар ангийн сурагчид мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн оюутнууд англи хэл мэдээлзэн багш нар төрийн аль багч зэрэг 10,000 гаруй хүнийг хамруулсан химэл оюун ухаанд суурилсан F-FICTA онлайн англи хэлний сургалтын төслийн нээлт боллоо. Дэлхийн 24 сая гаруй хүнийг технологийн дэвшил ашиглан англи хэлтэй болгосон хамгийн том онлайн сургалт F-FICTA төсөл Монголд анх удаа хэрэгжиж байна. Налаах Багнуур Баганга дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн 7,000 гаруй сурагч 2,000 гаруй төрийн аль багч тус хөтөлбөрт хамрагдах юм а. Англи хэл сурж байгаа хүмүүсийн маань 4 чадварыг бол хөгжүүлж байгаа. За энэ 4 чадвар унших, бичих, ярих, сонсох. За энэ дундаасаа энэ хөтөлбөр маань юугаар онцлогтой гэж бид нар бодож байна гэхээр илүү хүмүүсийн ярих чадварыг хөгжүүлнэ. За тэгээд ерөнхийдөө бол хүмүүс маань химэл энэ AA гэдэг энэ оюун ухаантайгаа ингээ яриад те одоо энэ оюун ухаан маань тэр хүүхдийн одоо алдж байгаа дүрмийн мэдлэг үгсийн санг ингээ өргөжүүлж өгдгөөрөө онцлог гэж одоо багш бидний хувьд бодож байгаа. За ингээ манай Баханга дүүрэг маань болохоор хотоос 80 км-ийн зайд оршдог ийм онцлогтой дүүрэг. Тийм учраас нөгөө нэг айл болох хүүхдүүд маань өөрийгөө энэнгүүрээ илүү хөгжүүлж болно гэж ерөнхийдөө бидний хувьд ингэж бодож байна. Химэл оюун ухаан суурлаад сурагчид ингээд суралцнаа гэдэг нь бол өөрсдөө одоо бас өөрийнхөө яриа сонсох энэ чадварыг өөрийнхөө төвшөнд одоо хөгжүүлэх юм даваа талтай байгаа. Хэдийгээр бид нар одоо өнөөдөр персон хөтөлбөр хэрэгжүүлж байгаа ч гэсэн энэ F-FICTA-гийн хөтөлбөр бол илүү хүүхдэд ингэж одоо хувь хүүхд рүү чиглэсэн хувь хүүхдийн одоо тэр нөгөө өсөх өөрийнхөө одоо өсөлтийг хянах боломжтой ийм хөтөлбөр байгаа. Хүүхдийг нөгөө нэг цаг хугацаа хаана байгаагаас үл шалтгаалаад хүүхэд ерөөсө суралцах хязгааргүй энэ боломжийг бол олгож өгж байгаагаар ач холбогдолтой. Англи хэл бол дэлхийн хэл. Дэлхийд дээрх 8.3 тэрбум хүнээс 1.5-аас 1.6 тэрбум хүн нь англи хэлээр ярьж бичиж ойлголцож чаддаг. Монгол улсын англи хэлний түвшин бага түвшинд буюу нийт хүн амын 5-аас 10% нь англиар ярьдаг буюу дэлхийн 116 орноос 84 дугаар байранд ирэмблэгдэж байна. Мөн Монгол улсад нийт 6,200 англи хэлний багш байгаагаас 62% нь олон улсын стандартын шаардлага хангадаггүй. 38% нь англи хэл заах олон улсын стандартыг хангасан түвшний мэдлэгтэй байдаг гэсэн судалгаа гарсан байдаг байна. Good morning everybody. Энэ платформын гол онцлог болохоор яг англи хэлийг харилцааны ур чадвар болгож хөгжүүлдэг. Тэгэхээр одоо бусад платформудаас ялгаатай. За энэ яг англи хэлний манай энэ өөрийн одоо боловсруулсан энэ яг дадлаг суурилсан энэ туршилтын арга зүй бол үнэхээр одоо дэлхийд гайхамшигтай юм юу байгаа арга туршлага байгаа. F-FICTA төслийг Монголд улсын хурлын гишүүн Амар сайхны дэмжлэгтэйгээр Улаанбаатар хотын Налаах Баганга Багнуур дүүргийн англи хэл мэдээлзэн 149 багш 6,800 сурагчид орон нутгийн захиргааны төрийн албаны агчдыг хамруулан химэл оюун ухаанд суурилсан англи хэлний сургалтын төслийг 6 сарын хугацаатай хэрэгжүүлж байгаамаа. Төсөл нь ерөнхий боловсролын сургуулийн онлайн англи хэлний сургалтын хөтөлбөрийн агуулгыг дэмжих зорилготой мөн англи хэлний багшийн хомсдлыг арилгах, багшийн ачааллыг хөнгөвчлөх, хичээлийг бүтээлчээр заах боломж бүрдсэн байна. Өөрийнх нь одоо төвшөнд тохирсон, өөрийнх нь ачаалал тохирсон дээр нэмээд өөрөө зохицуулж болдог тийм ээ. Багш нь өөрөө хөтөж болдог ийм англи хэлний сургалт өнөөдөр Баганга, Багнуур, Налаах дүүргүүдэд орж ирж байгаа. Ингээд 6,800 хүүхэд 8-аас 12 дугаар ангийн хүүхдүүд химэл оюуныг ашиглаж өөрийнхөө чөлөө цагаараа бүтээмэл оюуныг ашиглаж өөрийнхөө чөлөө цагаар одоо ингээд англи хэл сурах боломжоор хангаж байгаа туйлын баяртай байна. Мөн одоо тус одоо 3 дүүргийн төрийн албан хаагчид бас өөрсдийнхөө англи хэлийг ахиулах төвшөнд авах юм боломж гарч ирж байгаа нь бол туйлын чухал юм аа. Ер нь англи хэл бол lingua franca гэж хэлдэг олон улсын одоо харилцааны гол хэрэглүүр. За энэ өөрөө бол хамгийн чухал нь одоо хүний тарих сэтгэл зүйн одоо төвшин түүн дээр үндэслэн хүн бүрийн өөрийнх нь онцлог тохирсон сургалтын хөтөлбөрүүдийг төлөвлөж одоо химэл оюунаар гаргаж ирж өөрийнх нь одоо нас хүүс одоо хэлний мэдлэгийнх нь төвшөнд тааруулж ямар нэгэн хүндрэлгүйгээр бие даан одоо англи хэл суралцах боломжийг бүрдүүлж байгаа. Тэгээ одоо ер нь энэ цаг үед бол англи хэл зөвхөн хэрэглээхээсээ илүүтэй өрсөлдөх чадамж, дээрээс нь одоо энэ улс орнуудын хөгжлийн хурцтай уялдсан энэ хурдтай хөрсөн өөрчлөгдөж байгаа дэлхийн ертөнц технологийн энэ хэрэглээг ашиглан илүү боломжийг хэл хязгааргүй ашиглах гэдгээр өндөр одоо ач холбогдолтой.
50,000 гаруй багш ажилтан ажиллагчтай дэлхийн хамгийн том боловсролын компани болох Эфихтан Бразил, Мексик, Сауди Араб, Бахрейн, Индонез, Филиппин, Казахстан, Үзбекистан улсын засгийн газрууд, бизнесийн байгууллага, дээд боловсролын байгууллага, дунд сургуулиудтай хамтран урт хугацааны төсөл хэрэгжүүлж дэлхийн хүн ам англи хэлний мэдлэгийг дээшлүүлэхээр ажилладаг байна. Ам сайхан гишүүндээ